Анх орж ирэхдээ хоцрогдолтой байсан бол одоо бүр математикч болох гэж явж байгаа. Сайн байна уу, намайг Намдар гэдэг. Манай сургуулийн төв нь өөрийн гаргасан номтой, улс орон даяар ашиглах боломжтой онлайн сургалтын системтэй. А миний хувьд болохоор 11 дугаар ангиасаа эхэлж 8X100 сургуулийн төвд 2 жил суралцаад төгсөөд одоо Монгол Улсын их сургуулийн хэрэглээний математик ангид суралцж байгаа. Анх орж ирэхдээ хоцрогдолтой байсан бол одоо бүр математикч болох гэж явж байгаа. Манай сургуульд олон жилийн туршлагатай сайн багш нартай 8X100 номууд болон iMath-ийн системийг зохион бүтээсэн хүмүүс маань өөрсдөө багшлаад явна. Гаднаас сургалтын багш эдэр авдаггүй. Яг цөөхөн сурагчтайгаа сурагч бүртээгээ тулж ажилладаг. А би бас энэ жилийн танхимын ангиудад туслах багшаар ажиллаж байгаа. Манай сурагчид ном болон iMath-ийн миний ирэхээр бүрэн хангагдана. Ангид үзсэн хичээлүүдээ гэртээ хараад iMath-ийн минээс үзэх боломжтой. Маш олон бодлоготой, маш олон сорилттой. А нэрээ заагдсан сэдэв бүр дээр SAT болон гадаад шалгалтуудад зориулсан англи хэл дээрх бодлоготой. Хөдөө орон нутгийн сурагчид маань багшаар өдөөд болсон цахимын ангид цахим ангид хамрагдах боломжтой.